Тэгэхээр одоо хэрвээ та гэд өөр салуур өрхөнөр орсон юм ба шүү дээ. Тийм үү? Ерөнхийдөө Монголынхаа эдийн засгийг яаж харж байна? Тэр манай Монголын эдийн засагт дахиад яг л саяны хэлдэг зөвсөл баг. Бид нар ерөөсөө л сумын төвд бизнес хийж байгаа, аймагт бизнес хийж байгаа, улсад бизнес хийж байгаа. Бидний хувьд нэгдүгээрт нь бид нар энэ толгойд ирэх ерөөсөө яг нэг тийм тэг нийлбэрт тоглоомоор түрүүний хэлдгээр яваад байгаа. Ийм учраас одоо манай Монголын эдийн засагт маш яаралтайгаар хийх зүйл бол гадагшаагаар сумын бизнес аймаг руугаа, аймгийн бизнес улс руугаа, Улаанбаатар руугаа, Улаанбаатарын бизнес гадагшаагаа экспорт. Тий. Ерөөсөө л одоо ингээд энэ тал руу л одоо чиглэхгүй болвол биднэрт яг л нэг ийм хаалттай систем болвол тэр байтугай байгаль өөрөө нээлттэй байхыг хүсдэг гэж би хүнд дурдсан шүү дээ. Тэгэхээр бид нар ингээд байгалийн эсрэг бас байгалийн хүчний эсрэг явах гэдэг шүү дээ. Ерөөсөө тэндэл ингээд та бид нар нэг нь очихоор нөгөө нь алдаал яваад идэг. Гэтэл энэ бүгдийг чинь ингээд өөрчилчих бүрэн дүүрэн концепт идея санаа олон зүйл ингээд бидний өмнө явж байгаа улс орнууд чинь шийдээд гарц гаргалгаа гараад явцсан юмыг бид нар яг хуучнараа хондоод ахаар чинь нэг биш л санагдаад байна л да. Тийм. Барьж аваад хийчмээр олон зүйл байгаа даа байхгүй. Яг зөв. Жирийн бизнесийн хувьд бол экспортоос эхлээд